Зохиолч С.Үүрцайх Их хүн 23 дугаар хэсэг 86 дугаар хэсэг Бэрэ хүүхэд насныхаа дурсамжийг бодоход өөрт нь ихэд тааламжтай байдаг бөгөөд ялангуяа сургуульд анхорч хоод гүйж явтал дан эхэлж гинэ гэсэн ярэ хаал сайгүй тархаж Харандаа дэвтэр ховордоод ёстой нүдний гим болж эхэлсэн тэр үе санаанаас нь өөр гардаггүй ихэд тод дурсамж болон үлджээ. Нэг харандааг хэдүүлэн хувааж маш гамтай хэрэглэх бөгөөд дэвтэр дээр ямар ч зай гарахгүйгээр бичиж тун гамтайгаар ашиглан зөвхөн хэрэгтэй гэж бодсон тэмдэглэгээ хийж үсэг давтан бичгийг шгсэн цөөлснөөс болж бичгийн хэвэн сайжруулахад сурагчдад муугаар нөлөөлж эхэлсэн ч гэсэн сэргэл нэг нь гэртээ очиж мод шатаан үнстэй үрдсээр бичих гэж оролдохдоо юун дээр бичгийн шийдэж ядан сонингийн булангийн хоосон зай дээр бичгнүүдийн завсрыг олж бичих гээд бас ч гэж арга олдсоор л байлаа. Багш саяхан эхэлсэн дайны тухай хүүхдүүд ярьж өгтөн гол дүрд орон тоглолт хийж тухай бүр нүрийн янз янз болгон хувиргаж их төлөв болго ярих ба манай ардын армийн дайчид ор сахнар гэхэрийн царайгаан баатарлаг дүрэс гэж хөмсгөн өргөн дуугаа өндөрсөгсөн байдлаар тайлбарлан ярьж харуулна. Харин Японы талыг ярихдаа царайгаан барайлган дууныхоо өнгийг цахир туулан нүрийн үрчийлгэн гартан сэлэн болгон барьж буй хичээл заадаг модороо Эх нутагт нь халдан довтолж төрөмгөйлсөн гих муу санаатай ховдөг шунхай самуурануудын толгойг нь отоохон тас цавчин хаях гэж байгаа манай талын баатар шиг үй үй далайн ярддаг байлаа. Ийм хүү хичээл бүрийн эхэнд сүүлд ярьсаар завсарлагт өгөхөд багш нь муу сайн самуурануудыг толгойг нь тас цавчин өнхрүүлж манай баатарлаг ардын армийн ховсгол цэргүүд улаан армийн даачидтай хамтран ялгуусан гавьяг удахгүй байгуулах болно гэж яриагаан дуусгасны дараа Хүүхдүүд завсарлагаа болохыг хүлээж ядсан элт тул хонго дуурмагц ухсгийн гараад хоорондоо манай талбай дайсны тал болж тоглоод ялагдсан нь самуурай гэж нэрлэн Японы ховдөг шунхай самуурай нар үрд сөнтгвэ гэдэл хөл нийлүүлэн алхацгааж бэд бүхнийг манай ховсголт ардын армийн дайчид ор сахнартай хамт их хөрнөн хамгаална тулдж байгаа учраас бэд тэдэнд туслах ёстой гэж Багсын сургач хэлснэг амандан давтан хэлцгээж, жинхнээсээ дайснуудыг ялсан баатарууд шиг болно. Харин дайсан болохдоо тун дурмчхан байх бөгөөд, аргагүй эрхэнд ээлч нэрэхэд дуртай дургүй нэг юм дайсан болсон ч гэсэн, хожигдхын төс болж хурдан хурдан ялгадж хилэн гарган унжуулаад, газард цаанаал нэг таашаалтаа наргагүй унаж өгч өөрийнхөө талд тусалцгаана. Хүүхдүүд гэж сонин шүү. Тэр жижигхэн биендэн баймгүй их хүсэл тэмүүлтэй байдаг ажээ. Дээр хэлсэн чилэн бичих хэрэгслүүд ёстой л бүрч нүдний гим болж эхлэхэд багш нь хаяа цагаан цаас толлон хувааж харандааг дөрв хувааж үзүүрлээд нэг нэгээр нь таран хүрээгүйд нь бууны сумны хошуу өгч бичүүлнэ. Энэ хошуу цагаан цаасан дээр тод гарах учраас харандааны оронд хэрэглэнэ. Зарим үед харандаа хүртвэл нэг өдөрч бичиж амжаагүй байтал бие томтоо дээрлэх хүүхдүүд булаагаад авчихсан үеч байдаг байлаа. Нөгөө эмээн төөнд их хайртай бөгөөд заримдаа хаяа нэг ёотон хэмээх дөрвөлжин цагаан зүйлийг нэгээс хоёр ширхгийг өгөөд гэрээн санаж болохгүй шүү эрдэм их сурах хэрэгтэй тэгж байж маш олон хүүхдүүд хичээл зааж номын доторх гайхамшигт ид шидийг уншиж танилцах боломжтой болно шүү дээ гэж ирээд нэг яриад эхлэхээрэн дэвэн дэлхийн юм хамт шимэн ярд суутал охин сонсоор байгаад нойр нь хүрэн унтаад өгнө. Тэр ёотон амт гэж салахын аргагүй. Анх шүдэрийн мэрж үзэж дөнгөж амтлахад шүлсэн хоочсон ч гэсэн дуусахчихгүй тулд цааш далдхийн дараа хорхойн ихэд хүрэхээр дахин долоох гээд байнгын өвөртөлж явна. Хаяа гаргаж мөрөхд арааны шүлсэн асгараад хаднаас хайм байж олж төвдөг морин хадны идэ гэдэг жимс намар ил болчихсон байхад нь төөхд нэг иймэрхүү амттай билүү гэж бодогдмоор гой тансаг ажээ. Эмэг ёотонг түнд өгөхд цав цагаан байснаа долоож өвөртөлсөөр байтал заримдаа бөөрөнхий хар юм болсон ч удаатай. Энэ мэтчилэн баг болчор насны дурдтгал нүдний өмнөр жарилсан оюун санаанд нь төв тодорхой буухад саяхан ээжигээ алдсны дараахан амарчиж давхар бийнээсэн салан хөөрхөн охинтой болсон дон баярлан гуниг нь хормхон цуур баяраар солигддог байлаа. Шүнжин халуурсан дэмэрсэн цэргийг
өглөөгөр орондон ухаан алдсан байхад нь олсон нэг тасгийнх нь захирагчд мэдэгдэхэд явах гэж байсан захирагч цэргийн эмч тоодож амлиг тэмтвэл гэж үүргөвчхөд эхнэр лүгөө яран оджээ. Явсаар хатмынхан гэр тэрвэл өндөр бор эхнэр нь хоол хийж тавьчихад эдэж чадахгүй дэмэл шилийг нь уун суутал нөхөр нь хаалга тогшин орж ирээд "Зя би яаж вэ? Арай гайгүй болохгүй л байна уу?" гэвэл учрыг нь ойлгож хонсон эхнэр юутайч магдалж мэдсэний дараа болёо гэж бодоод "Би зүгээрээ юм эдэж чадахгүй байна. Хоолоо дээр тэглээд байх юм" гэж хариулахыг сонссон нөхөр нь гүмг өвчин байхаас зайлахгүй гэж бодсон ч эхнэртэн хэлсэнгүй. "Хувцас өмс эмнэлэг рүү явж үзүүлье" гэлээ. Яг ингэж хэлхийг нь мэдсэн хашир хөөхөн "Зүгээрээ хана, одоо зүгээр болчихсон шттэ. Дэмий эмнэлэг явж цаг хугацаа алдсанаас хагас өдрч гисэн сайхан амарч аваад яв. Хоёулаа орондоо оръё" гэжээ. Ойрын 2-3 сар эхнэрийнхэн ийм сайхан зонтой байгааг хараагүй захирагч өгөнд нь орж зөөлрөн санаа нь амарсан ч гэсэн "За, би ганц хоёрхан цаг амарч хаад явлаа" гэжээ. Залуу хосууд ойрын 2 сар ойр тоогүй тул эрхэлдэж байснаа тас тэмрэлдэн унтаад үдээс хойш сэржээ. Гэтэл ард үлдсэн хойсгнор хөх ухаан орохгүй байсаар ангийн эмнэлгээс цэргийн төв эмнэлэг рүү хөргөгдөн ирсэн ажээ. Энэ хооронд салааны захирагч байгаагүй тул ангийн захирагч асууд сургалан "Яагаад хороороо мэдгэдэхгүй анги хайж явдаг хүн бэ? Ирсэн дарвит нь дуулж арх хэмжээ ав" гэдэг тушаалыг хөргүүлжээ. Үдээс хойш захирагч унтсандаа гэмшин явсаар ангидан хөрөлцөн ирэхэд цэргийн батальоноос хүмүүс ирж гисэн цэргүүдийг жагсаан жагсаал хийлгэж байлаа. Захирагчийг харсан хурандаа түүнийг дуудуулахад захирагч ухаан алдатлан айж "Арай нөгөө мө цэрэг чинь танихч болчихоогүй байгаа та" гэж боджээ. "Салаан захирагч ном хон ангид бэйн мө өвчтэй цэрэг байхад яагаад хайж явсан б" гэж асуухтаан ихэд уурлсан хурандаа алхаж ирээд түүний ганцхан шанаадад унгамгц захирагч бүрчтэй юм шиг гадраас ухсхийн босож ирээд малгайгаа янзалж шороогоон гүммөгцөн нөхөр хурандаад "Дугаар ангийн салааны захирагч элтэхийг зөвшөөрнө. Ар гэрийн хүний бие тааруу байхыг өчигдөр орой сонссон ч цэргийн ангийнхан аюулгүй байдлыг бодож шүн ангидан үлдсэн. Өглөө болмогц зохицоовор тушаалыг өгөөд явсан болно. 2-3 цаг болно гэж бодсон ч эмэлгээр яваад оройчхолоо" гэж худал хэлэхдээ царай нь үл ялиг улааж нөхөр хурандааг ямар ч шийтгэл өгсөн хүлэн авахд байлээ гэж өсгөөг нь тав хэтэл ховсрон ёсолж хэллээ. 87-р хэсэг. Шаулны дөрвөн тулаанч хугацаа өнгөрөх тусам манай хоёрын арга барилыг дорхнон судлан тэр тусмаа улаан тонгоргийнхыг бүр амархан таниад тэр дор нь харин үйлдэлүүд үзүүлээд эхэлж байгааг анзаарч мэдсэн улаан тонгорго хүүгийн хийж байгаа үйлдэл бараг байхгүй зөвхөн дайсны цохилт цуглуулан мэх хариулж байхад харин өөрөө илүү дутуу хөдөлгөөн их хийж байгаагаан анзаарлаа. Шаулны тулаанчд бол дэлхийд алдартай хүмүүс бөгөөд Японы якуза нарын сэлэмний урлагийг хормын дотор судлан таниад харин үйлдэлг нь хагас өдрийн дотор үзүүлж Лянхуа цэцгэний найгалт гэх алдартай тулааны хувилбартан гаргаж ялд байгуулж чаджээ. Эрд сэлэмний хатгалт чигчэлт зэргийг хүчтэй салхины аясаар найгах гоёмсог цэцгэний адил хөдлөн байхдаа олон ширхэгтээ алмаазан холцтой элс шигтгсэн торгон давууны зөвхөн үзүүр хэсгээр эрд сэлмийг хідэнтэй шэрвэгтөдийд ган төмөрөөр хийсэн хурц сэлэмний эр эмтрэн мохож торгон давуунд ороогдсон зэвсэг биш хиндж хэрэггүй төмөр болон ховирдаг ажээ. Үүний дараа уян хатан хөдөлгөнөөр алдартай шаулны нэр тулаанчд хэдхэн удаа эргэлдэн дээш доош болохтон нэг л мэтгэд якуза нарын хүзүү хоолойд од зүүгээр хордуулан алдаг болсон гэдэг. Ийм л аюултай тулаанчдын өмнө зогсож байгаа манай хоёрыг эх орны газар шороо эвэж гэхүү эсвэл бухтын хөнтийн тулаанчдын эрт дээр биес шалгарсан олон мянган жилийн үр дүнд бий болсон арга чадвараас нь ч гэхүү юутач 10 хэдэн дайсныг хөнөөсөөр дөрв бултлан цөөлсөн нь тэнцвэртэй тулаан хийх боломжийг олгож байлаа. Шаулны тулаанчид зөвхөн зодолдох биш маш хурдан дасан зогсох чадвар эзэмшиж тулааны онцгой зохилтын арга барилд ямар хариу үйлдэл үзүүлэхийг бүрэн боловсруулж тарах зохилтуудыг нь буцааж маш хурдан хийж чаддаг тул Дамбадаржагийн эг үзрийн бяцлагчин азаргын самралт буурын дэвсэлтээр нугслах зэрэг онцгой зохилтуудыг тун хурдан няцаад сурчээ.
бусад зүйлсээрэн альж талан ялгарх юмгүйгээр мэдрэмжээн даган салхины айс, чихний соргог харааны хурцаар тулдах ажээ. Хүүгийн өгсөн борцыг амандан тулдаж байгаа улаан тонгоргийн уурга авсан бэний ирч хүчин аажмаар нэмэгдэж, бэйн эд чангаран хүчтэй зохилтууд хийн газар тэнгэр норм долгион үүсгэж байхад, шаулны дайчид бэйн хатаагдан улам өндөр түсрэн дөвлж эргэлтэн газарт буухтан, шороо бурд хэлгэн үхлийн зохилтуудыг зохсоо зайгүй манай хоёр лөө илгээх ажээ. Тэд хичнээн өө хайвч. Бухтын хөндийн хүүгээс хариу үйлдэл зохилтуудыг ганц хоёр л авч байгаа боловч үнэндээ тэднийг өөрсдөнх нь ирчмээр зохиод байгаа учраас довтлоход ч мэрх, байхад ч мэрх нэг тийм гацаанд оржээ. Ялангуяа хүч гарахгүй тулдаад байгаа нь тэднийг аажмаа аажмаар тамирдуулах үндсэн мэх нь болж байлаа. Дахин шөн өнгөрч Үүрцайн нар тусах алдад дайснууд амралт авах гэж байгаа болтой хойш ухран цухтааж эхэлгэдэг нь бахим үзүүд хөөсөнгүй, харин улаан тонгоргыг хөөх гэхэд нь ямар нэгэн мэхсэдэж байгаа баха гэж сэжгэлсэн хүү дохоогч байлуулжээ. Энэ удаа хоёр талаас төлөвлөсөн төлөвлөгөөний аль аль нь хэрэгжсэнгүй. Харин сая хөөсөн бол гинт буцаж дайран бахим үзүүд хүүгээр гарцаагүй цохилт хийлгэх тактик байсныг нь мэдсэн юм шиг тулаанч хүний зөнгөөр дайсны төлөвлөгөөг хар аяндан баллаж орхижээ. Ухарсан дайсанч гэсэн нэг холдохгүй гэдгийг тэд сайн мэдж байлаа. Учир нь тэд бол тулаанчд, алуурчд болохоос жирийнэг оргодол босвол амин хоохойлогчд биш билээ. Хэдэн мянган жилийн өв уламжлыг амнаасан илүү хайрлаж тээсэн тэдний амин сүнс нь зөвхөн тангарахт нь байдгаа гэдгийг бахим үзүүдч тэр, улаан тонгорогч тэр тулаанч хүний зөнгөөр мэдэрч авсан ажээ. Холдсон дайсан айл хошоо газарт очин бэйндэн ойртон зөвлөлтөх нь хурц нүдэд хүүд амных нь хөдөлгөөнөөр ярэг нь төвгүй уншиж байлаа. Тэд ийн ярих ажээ. Энэ удаа бид бүгдээрийн үхэхээс өөр гарцгүй боллоо. Хэрвээ бид дахиад дайрахтан гин алдан дайсны гарт орвол амандах зүүнүүдэн тас хазан амиа хорлоцгой. Юмыг яаж мэдхэв? Тэр хүүг л алах юм уу гэмтэй чадвал нөгөөтх нь асуудал арай багж ирэхээр байна. Гэхэд арай намхан дууныг нь үгүй дээ. Тэр хашир тулаанч үлдсэн юмнуудан ерөөсөн гарахгүй байна. Ийм газар нутгийн дайчид яалаа л гэж жаахан хүүхдээс дутуу байхав гэж бусдынхан тойролдөв. Үнэн дээ бол энэ хүний буруу байсан бөгөөд бухтын хөндөд 13-ны жил орж байгаа эрэгтэй тулаанчиг хамгийн чухал даалгаварт явуулдгаа гэдгийг дэрд үрдснэг давтан өгүүлэхийн ялдамд тэдний ид өсөж байгаа биеийн онцлогоос хамааран хүний мэдрэмжийн хамгийн дээд төвшин, шийдвэр гаргалтын хамгийн дээд төвшин, айдсыг даван туулах хамгийн дээд төвшин гэсэн гурван чухал элемент бараг босоо байдаг байхад 25 нас хүрч шива хүний энэхүү гурван төвшиний үзүүлэлт 45 градусын өнцгөөс доош хэлбэлзэж байдаг байна. Харин 25-аас дээш насанд энэ гурван элемент тасралтгүй ундагч тулааны туршлагын хуримтлал, шийдвэр гаргах зориглол бусдыгаа нөхөж байхад бод айдсын төвшин гих шин зүйл нэмэгдэж, тэр нь хамгийн дээд төвшин рүү байнга тэмүүлдэг ажээ. Бухтын хөндийн тулаанчид хүний настай холбоотой байгаль дээрх энэхүү үзэгдлийг бүхэл цаг үеийн тулаанч дайчид дээр туршиж үзэн гарцаагүй юм аа гэдгийг олон мянган жил батлан харуулсаар иржээ. Эхэд хол очсон тэд амны хайрцагаар тайлж уншиж байна гэж хараавагүй тул хамаа намаагүй ярьсаар л байлаа. Гэтэл тэдний дунд байх 80 орчим настай ир гэнэтхэн тулаан болсон газрыг чиглүүлэн харснаа амаа хамхих дохоогч. Энэ тулаанч хүүд нэгэн өөр маягийн сургуульд байна. Та бүхэн анзаарсан бол тулдааны туршид бидний эрчмийг хумайд буцааж эргэлдүүлээд байсан болохоос бодтой өөрингэсэн захилтууд нэг ч хийгээгүй. Та нар харсан бол манай тулаанчин салтаара өшгөлөхтөн түүний цогсон энергийг бэйдэн хурааж аваад гаргасан болохоос яг үндэн тэгж хүчтэй өшгөлөөгүй шүү дээ. Хүүгээр нэг л удаа өөрийнх нь эрчмээр захилт хийлгэж чадвал бидэнд маш амар болох гээд байна. Гэхдээ хашир хөөхөд болохоор үнийг ердөө хийхгүй л дээ. Яадаг юм бэлээ дээ гэж ирсэн хуруугаран аман дарж энэ мөчөөс эхлээд нөгөө тийш харж ярий. Хэдий боломжгүй ч гэсэн юмыг аж мэдхв гурван нүдлийн цаадах газрыг хардаг хүмүүс шүү дээ. Амны хайрцаг уншиж байж магадгүй. Уншсан ч бидний хэлийг ямар мэдэх вэ штэ. Гэхдээ л болгоомж дутахгүй гэснээр цааш харцгаач амны хайрцаг унших боломжгүй болов. Хашир өвгөний зөв байлаа. Хэрэгтэй гэсэн бүхнийг ойлгоод авчихсан хөө
эхэд баяртай улаан цонгоргой хажууд очиж хүзүүндээ байгаа нэгэн жижиг уутнаас өөр нэгэн борц гаргаж ирээд түнд зүү шиг нарийнхныг сэмлэн өгтөн. Хойлгны махыг өөр нэг юмтай холж борц болгон хатаасан юм ааха. Та шүдэндээ зовхтол болно. Таны авсан битүү гэмтлүүд орхоноон эдэрдэг юм. Магадгүй тэднийг дахиад дайрахад таны бэртэл гэмтлүүд эдгэрхээр барахгүй бүр урдхаасан илүү эрчтэй болсон байна гэж хэмээн нүдэн гялцсан хэлжээ. Хүүгийн өгсөн хойлгны махыг бэлдэхтэн чонын ходоодыг удаан буцалгаж шүлэнд нь нэгэн төрлийн эмийн ургамал хийж хандлаад хойлгны мах нь дуусгасны дараа номор цагийн аясын салхитай уулын чанга хороод өлгөж хатан борц шиг ийм хүнс хийж авчээ. 88 дугаар хэсэг. Хүнчлийн агуугаас доошлоход хоёр мөртэй хүн зэрэгцэн явхад улам хэцүү болж цувраа байдалд орсон тед явхад амар болгож замын чулууг нь түн зассан нарийнхан жимэр цуврын бахим хүзүүд урд нь гарч эвлийн үрийн дараг ард нь явж байлаа. Би хилээгүй юу гэж замын хажуухан талд боохойд эрвэлсэн мөртэй хүн байхыг сарны саруул гэрэл тодхон харсан бахим хүзүүд гараараан зааж хэлэхэд чихэнтэн итгээгүй эвлийн үрийн дараг юугнэ гэж зангсан хуруугын чиглүүлэн хараа билчээвэл урдхан талд нь мөртэй хүнийг тойрон гурван боохоо сууж байснаан тэр хоёрыг харангуут босож чиглэн гүйлдэж ирлээ. Эдгээр амьтад боохоо биш. Бухар үлдэг малчны тэжээдэг багшийнх нь хайртай чон нохон эрлийз гурван гүлэг болохыг сайл таньсан бахим хүзүүд энэ хэн байдаг вүлээ гэсээр дөхөн очивол өдрхөн бэрийг хүрэгхээр салсан хоовн хөх морныхон гидсэн дор шахуу бөмбөцлөл чичрэн сууж байхан дээр. Нөгөө эрлийз гурвуу сайсан эвлийн үрийн дараг дуу алдахт нь наад улаас айх хэрэггүй. Эднер чинь хүний гараас хоолоо дээр сурчсан золигнод байгаа юм. Жаахан ч ултгаа юм өгчих юм бол алга болоо л өгнө. Өгөхгүй бол эрхлээд л хил аман долоогоо шарвалзаад гүйгээд байдаг сони амтд шүү. Манай багш тэгээ сургасан юм аа гэж хэлсэн ч гэсэн хүүхэн айсандаа морион даврын чулуун дундуур туучиж бахим үзүүтийн гараас барьж авлаа. Бахим үзүүт мортойгоон дөхөж очисноо хүүй хоом хөхөө чи энд юу хийж байгаа юм бэ? Гү чи чинь нөгөө бэрийг хөргөж өгнө гэд яваагүй лүү гэхэд хоовн хөх сая л аврагдлаа гэж бүрэн итгэн морины хондороос босож ирээд эрүү амн гатсан байдлаа ээлч муураад ярьж эхэлв. Энэ хитэн бохоо натруу удаа хараад гэж айснаасан болж сүүлийн шарвалзуулан эрхэлж байсан эрлийз гурвыг гүтгэн огтын худал зүйл ярихад үүнд итгээгүй бахим хүзүүт энэ гурв ч бохоо биш шүү дээ. Энтэн төв зөвж явахын оронд ийм мэд жавдаг болоосой. Энэ ууланд байдаг малчны эрлийз нохот шүү дээ гэснээн за за чи чамар мэдэхгүй штэ мэдээч яах үлээ дээ хэмээн морины сум бууж нөгөө гурвын толгойг нь илснээн өврөн удлан нэг борцог гаргаж ирээд гурван хуван шидэж өхөд нь газар тунгаалгүй хап хапхийн өмөгчхэд тэр чигтэн сарны гэрэл дуусан алга болжээ. Үүнийг харсан ховн хөх аман ангайтал гайхаж үгүй мэ сони юм да яа харахгүй намайг урж тасдаж идэх гээд байсан та гэж дотроо бодсоор нүүр тэгүүрн зам татуулан урссан айдсын нулимсан хандсуугаар хурдан хурдан шудран арчсан ч гэсэн хууч мөрн хэвээрэн үлдэн нүүр нь тэр чигтэн хувхай цааж нүднээс нь нарийнхан хоёр зулдсан могой мүлхэн гарч ирээд хүзүрүү норж байгаа юм шиг харагдахад хүний бие дээр арга ёсны хувхай толгоо авч ирээд тавьчихсан байна уу гэлтэй аимшигтай харагдана. Орчин тойрныхон байгальтай гүйцэд сайн танилцаж амжаагүй байж дой амнаас нууцаар өгсөн мэдээлэгч гих гүншингийн дагуу даалгаврыг биелүүлж байна гэж нутгийн ард түмнийг янз бүрээр матасхийн мууг нь үдсэн хүний нүрэн хүртэл шүнийн сарны гэрэлд ийм аймар харагддаг ажээ. Дүүнийг бахим хүзүүтийн нөгөө талаас арч байсан эвлийн үрийн дарга ховн хөхийг морин хөтлөн түүний хажууд дөхөж ирснээн мордох гэхэд нүрийг нь сая л тод томнуруунаар харчхаад ээжээ химээн дуу алдан зочжээ. Ховн хөхийн морин доглоод явж чадахгүй байгааг анзаарсан бахим хүзүүд хөөй ховн хөхөө юу болох нь энэ бэ? Наадмар чинь унахын аргагүй хөл нь хавдчихсан байна шүү дээ гэвэл өдөр даргын аавынд очоод ганц аяг цай уучхаад мордох гэтэл хөлөнд нь цус уучихжээ. Хөтлөөд гайгүй болох уу гэсэн чинь юр янзгүй шүү гэхэд эвлийн үрийн дарга бүр гайхан гүчээ чинь газар давчилдаг болоо юу? Бэрийг хөргчгээд бүр манад очисон хэрэг үү гэж лавлуулан асуул. Тийм ээ, танад очиод чамаг байхгүй болохоор та хэрийг уулан жимс түүж байгаа байх гэж таамаглаж хамт түүмээр санагдаад гэж эргэж гацсан байж хэллээ.
сайл яагаад ийм явдал тохиолдсныг ойлгосон бахим хөзүүд ховон хөхийн морины хажууд дөхөж очин омрууг нь илвэл тэмээний гуй шиг ховдож хөөсөн хөлнөөсөн болж бийн тэр чигээр нь дагждал чижирч байлаа. Бахим хөзүүд бүсэндээ зүсэн хутгаан сухтатан доош сууж морины туурайн дээхэн талаар хатгахад хар хөрөн өнгөтэй цус сад тавин урсав. Хавдаж хөөснөсөн болж хөлн чинэрэн байсан морь бахим үзүүтийн огцом хатгалтыг бараг мэдсэнгүйч үйл хэлэг биен цаашлуулан догонцжээ. Сад тавьсан цус нэг их худалгүй өнгөн хувиргаж шингэрсээр хатгсан нөхөр цус биш ус шиг шингэн зүйл гараад тогтлоо. Анхааралтай ажиглаж зогсон бахим үзүүд хоовон хөхөд найз минь давхиж яваад айлд буухаас өмнө хэр хол замыг тууснасан хамаарад хитгэн хорм алхуулчихсан бол ийм тохиолдохгүй байсан шүү дээ. Би чамд мөн чолон хэлсэн дээ. Одоо ч хэлье. Энэ байдлаар чамаг морины хаян хэрваа бурханы заяа хаях байх та. Гэснээн гин алдчихлаа гэсэн аятай эвлийн үрийн дарга руу харавал октоо сонсоогүй юм шиг зогсож байлаа. Үүнийг овжин ашигласан хоовон хөх зүгээр байсангүйгээр бүл барам эвлийн үрийн даргад энэ залууга юу ийснийг сонсоо дарга. Одоо хүртэл бурхан сахиус ярьж ард олны толгойг эргүүлж авдаг байх нь байна шүү дээ. Юуны ч хаян хэрваа бурхан байх вдэ гэж ирээдлээ. Саяхан боохой гэж эрлийн нохтыг андуурн намайг барьж идлээ гэж чичрэн дагжиж үхлийн хүлээ суулснаа ордосон мартан их л ховсголж хүний төрд орж дуун чангараад иржээ. Үүнийг харсан эвлийн үрийн дарга хүний зэвүү хурч чи чи яасан ч удаггүй хүн бэ? Бид хоёр байгааг бол чи чинь чон нохо хоол болдгоо маа гэхэд унж ба хүлэг мориносоо салах байсан юм биш үү? Чиний морийг хатгаад хүлийг нэмчлээд өглөө. Одоо өөр юу хүсэж байгаа? Хүлэг морийг аятайхан унж идэх ухаан чамд алгуу. Энэ байдлыг чинь эвлийн үрийн хурлаар авч хилцэж адуу мал амтныг хайр гамгүй эдэлдэг монгол хүний ёс чудаггүй гэж хатуу донгодон шүү. Тэгүүлмээр байна үчи гэхэд дарган хэлсэн ширүүн үгнээс үхтлэн айсан хоовон хөх гөлзөж үгүй л дээ. Үндэ миний ил бор боллоо. Уучлаарай хандаа эзэн минь гэж шал хутлаа уучлаарай. Бахим үзүүтийг дотроо нь зүхэж чамаа суулж эвлийн үрийн даргын өмнө айхтар ичгвтер байдалд орлоо. Гайгүй дээ чамайг нэг л өдөр чадна да гэж хөмхөгийн зуун байлаа. Инхүү тэр гурав уруудсаар дэлдэн хөхийн дэрэхэд бахим үзүүт гэрлүүгээ яарч за ингэсгээд явъя да хэмээн суудлан засахад эвлийн үрийн дарга хөхөн инээд алдаж хоёулаа манад хамт орё л доо гэхин чи биш ховон хөх яваасаа гэсэн санаа ажээ. Ингэж жигцсэнтэй хорсон ховон хөх яг чарахгүй болж ээ гуруулаа л орж цаа уучхаал гарья л да гэхин инээдэмтэй бөгөөд өөрөнгө гертэн өрж байгаа юм шиг сонсогдов. Эвлийн үрийн дарга дахиад юуж хэлсэнгүй. Нэгэн тайлан годоо ирчгээд ороод гарыг гэж бахим үзүүт бодож байхад яаж игээд эдний томчгоод явах юмсан гэж ховон хөх бодсоор гэрийн гадаа бууж морин хавчуулан орцхоолоо. 23 дугаар хэсэг төгсөв.